Манай багш яахтай уг нь бол хөөрхий тэгээд мэдээж энэ чинь орос хэл заадаг байсан багш улсаас гэв гэнэтхэн чи англи хэл заа гээд ингэсэн юм билээ л дээ. Бас багшийгаа би муулж байгаа юм биш те. Тэгэл дандаа нөгөөх нэг би санаад идэв яг нэг 5 дугаар ангиас би 10 хүртлээ шүү дээ. Яг 5 жил ингээд англи хэлний эхний хичээл. За нөгөөх нь to be гэдэг чинь орлоо. За to be чинь I am, she is, he is гэж хувирдаг шүү дээ. За нөгөө л to be чинь яваад байна гэдэг. Тэ яг 10 төгсөж байхдаа 10 шалгалтан дээр эдгээр чинь to be-гээ нэг л ойлгохгүй те. Наа чи одоо үргэлжилж байгаа цаг дээр I am going гэдэг энэ I am гэдэг байгаа чинь нөгөө to be шүү дээ. Тэр зүгээр 10 ойлгохдоо ганцхан үг ойлгоод өгсөн биз дээ. To be. Хэцүү те. Та нар to be-г ойлгож байгаа юу? Миний найз ойлгож байгаа юу? To be гэж юу вэ? She is, за баяраа. Ой! Ой! Тэр нөгөө оддын хаан гэдэг нэвтрүүлэг явсан те. За өнөөдрийн бяцхан оролцогч маань to be маань she is. Эндээс нь бүр од мод цэцэж марцгаа те. Үзэж байгаа нь оо чи явсан. To be хийсэн. Үзэгчд нь бүр аймар хэцүү мууцтай.